дараа эрхэм гişүүдээ Монгол улсын засгийн газараас 2020 оны 1-р сарын 21-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Өвөрхангай аймгийн 12 тарагт сум Баян Улгийн аймгийн Улгийн Бугад сумдын хилийн зэсэд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалыг хэлэлцсэн хэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2020 оны 1-р сарын 30-ны өдрийн хурлаанаар хэлэлцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороон шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын хороо 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хуралдаанаараа дээрх тогтоолын төслийг анхны хилцүүлгийг хийлээ. Байнгын хороо анхны хилцүүлэг хийх үед улсын хурлын гишүүн дээд огт төсрөн Монгол улсын хурлын сонгуулийн тухай хууль болон Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиудад заасны дагуу ээлжид сонгуулийн жил засаг захиргааны нутаг дэвсгэрийн анхны шатны нэгжийн бүтэц нэр дугаард өөрчлөлт оруулах татан буулгыг хориглодог заалтуудыг үндэслэн уг тогтоолын төслийн хэрэгжих хугацааг 2021 оны 1-р сарын 1-ээс байхаар залшмийн зөрүүтэй санд гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх имцэн болно. Тус байнгын хорооноос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг таа бүхэнд тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ Өвөрхангай аймгийн 10 хэр тарагт сум, Баян Улгийн аймгийн Улгийн Бугад сумдын хилийн зэсэд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй сандлыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.